1-2-1-1-2-1. За самцсан guys ингээд энэ өдөр миндийг та бүхэнд хүргэе. Өнөөдөр амлаж исэн сэдвийнхаа тухай ярилцаад үзье. Түрүүчийн ревю дээр амласан тийм маш чухал зүйлийн тухай ярина гэд. Тэгэхээр guys шуудхан хэлэхэд байна шүү дээ. Тухайн энэ видеог эхнээс нь дуустал заавал үзээрэй. Энэ бол трейдингийн суурь байгаа шүү, окей. Хэрвээ энэ суурь мэдлэг таанд байхгүй бол та хизээч мөнгө олохгүй. Окей. Ямар нэгэн сүртэнсэн зүйл биш ээ guys. Яагаад сүртэнсэн зүйл биш вэ гэдгийг ерөөсөө ойрын 20-30 минутанд та тухайн видеог үзснээр ойлгоно. Тэгэхээр хин нэгэн трейдерүүд те одоо Монгол одоо ютубер те одоо инфлюенсерүүд байна. Тэр дундаас энэ тухай ярьж байгаа ганц трейдер байхгүй шүү guys. Үнэхээр ганц ч байхгүй. Яг манай YouTube одоо инфлюенсер дундаас мэдээж гадаадууд ярьж л байгаа те гадаадууд. Тэгэхээр яагаад энэ зүйл тийм чухал вэ те? Одоо жишээлбэл ихэнх хүмүүс юу гэж ярьдаг гэхээр та зах зээлийг мэдрэх ёстой, одоо та яах ёстой гэдэг ч юм уу. Таамаг гаргах ёстой, тэр таамагийнхаа дагуу яах ёстой, их ёстой одоо мэдэхгүй те. Залбирах ёстой гэдэг ч юм уу, одоо эсвэл бөөд хандах ёстой гэдэг ч юм уу те. Янз янзын тим минуттэй юм ярьдаг бол тэр бол ерөөхдөө арилжааны суурь ерөөхдөө биш байхгүй юу? Мэдээж тэр бол арилжаатай холбоотой, гэхдээ танд суурь байх ёстой. Үнэхээр те яг одоо трейдингээр мөнгө олдог бүх дэлхийд байгаа эсвэл Монголд байгаа ч юм уу хамаагүй трейдүүдийг аваад үзэх юм бол тэр трейдерүүд маань заавал тухайн математикийн моделийн те математикийн теорийн ойлголттой байдаг хүмүүс байхгүй юу. Тэрийгээ цаанаа ашиглаад явж идэг мөртлөө яг ингээд YouTube дээр ингээд нийлэлтэй бол яриад явдаг хүмүүс бол ерөөхдөө байхгүй. Тэгэхээр өнөөдөр энэ бүх үлрийг би дэлгээд үгий. Өнөөдөр одоо те ихэнх хүмүүсийн нүдэн дээр хэрвээ тийм ягаан өнгөтэй нүдний шил зүгтсэн байгаа бол тэр ягаан өнгөтэй нүдний шилийг чинь тайлаад үгий. Зах зээлийг мэдрэх эсвэл одоо жишээлбэл таамага зүг гаргаад сурчих юм болоод ингээ маргааш сайтн ч юм уу эсвэл одоо таамага буруу гаргаж байгаа учраас болохгүй байгаа ч юм уу. Тэр бүх үлгэрийг нь би эвдлээд хуглаад үгүй. Тэгээд үнэхээр трейдинг ертөнцийн те гол суурийг нь та хэдтэй гаргаад үгүй те. Яг юуны тусламжтайгаар үнэхээр мөнгө олох боломжтой юм байна те. Хэрвээ та хэд анзаарсан бол те би өөрийнхөө ревюнуудыг хийхдээ юу гэж ярьдаг вэ гэхээр ерөөхдөө таамаг тийм байна те. Гэхдээ миний хувьд бол үнэхээр эцсийн байдлаар хаашаа явах хамаагүй гэж би ярьдэн шүү дээ тий. Яагаад тэгэхээр би угаасаа дагаад орчин, яагаад тэгэхээр би угаасаа зах зээлээс мөнгө гаргаад авчнаа. Яагаад тэгж ярьдгийг зарим хүмүүс мань магадгүй гайхаж үтсэн байх, бодож үтсэн байх. Яагаад энэ тэгж яриа та. Тэгэхээр яагаад вэ гэдгийг би тайлбарлая тий. Тэр зах зээлийн таамаг маамаг тэгэл одоо зах зээлийг мэдрэх инээ тэрэ энэ бүх зүйл чинь эцсийн байдлаар юу ч биш. Зүгээр л тоос واخгүй. Яг миний өнөөдөр ярих гэж байгаа зүйлтэй хамааруулбал тий. Тэгэхээр юу байдаг вэ гэхээр хардаа математикт хувийн тогтолцооны математикийн хүлээлт гэсэн нэг тийм теори байдаг. Тэгэхээр дахиад хэлээд үгүй. Математик гэдэг одоо тийм шинжлэх ухаанд те шинжлэх ухаанд математик гэдэг шинжлэх ухаанд одоо бид нар бүгдээрээ сургуульд математик гэдэг одоо шинжлэх ухаан сураад явж байсан те дээд сургуульд ороод ч гэсэн энэ бүх зүйлүүд тодорхой хэмжээгээр цаашаа явдаг. Тэгэхээр тийм шинжлэх ухаанд математик гэдэг одоо сайенс дотор нэг тийм теори байдаг. Тэр теори нь болохоор хувийн тогтолцооны математикийн хүлээлт гэсэн юм байдаг. Энэ тухай манай сурагчид бол зөндөө сонсч байсан. Дандаа математикийн хувийн тогтолцооны хүлээлт гэж яриад байдаг те. Манай сурагчид одоо санаж байгаа бах. Тэгэхээр энэ зүйлийг би та хэдэд дэлгээд үгүй. Би сурагч нартаа бол энэ тухай бол зөндөө ярьдаг. Гэхдээ тэрийг бол юм дэлгэрэнгүй байдлаар бол ярьж үзээгүй. Зүгээр л дүрмийнхаа дагуу заавал арилжаа хийгэрээ guys. Хэрвээ дүрмийнхаа дагуу арилжаа хийхгүй бол тэгэл угаасаа бүтэхгүй штэ гэдгийг хэлдэг байхгүй. Гэхдээ яг иймэрхүү дэлгэрэнгүй байраад тэр бол би хийж хэлж байгаагүй. Тэгэхээр энэ математикийн хүлээлтийн тухай хуулийг нь үзэлтэй guys. Тэгэхээр ерөнхий том юм юу байдаг вэ гэхээр win rate үржлэн average win тэ тэнгуүтээ loss rate үржлэн average loss rate-ийн хоорондох харьцаагаар хараад үзэх юм бол тухайн математикийн хүлээлтийн том юм ингэж иймэрхүү байдлаар бол ажилладаг байгаа тэ. Тэгэхээр win rate гэж юу вэ гэдэг тухай ярилцаад үзье тэ. Магадгүй арилжаа гэдэг зүйлтэй холбоогүй ч юм уу дөнгөж анхны удаа орж иж байгаа хүмүүс байж болох юм. Ярилцаад үзье. Энэ бол ерөөхдөө одоо 10 арилжаанаас ч юм уу те хэдийг нь та яг хождог юм бэ? Хэд юун дээр нь та хожигдд юм бэ те? Хэдэн TP-тэй байдаг вэ? Хэдэн stop loss-тай байдаг вэ? 10-аас. Тэгэхээр энэ бол win rate те. Тэгэхээр loss rate нь болохоор мэдээж эсрэг тал руугаа те хожигддог рейтинг хэмжээнд те 10-аас хэдийг нь хожигдоод байгаа те. За тэгээд түүний дараа мэдээж risk reward гэдэг зүйл байдаг. Тэгэхээр хождог тооныхоо хэмжээнд хэрвээ та одоо нэг ширхгийг те нэг ширхгийг ямар нэгэн зүйлийг хэрвээ дэнжинд оруулж байгаа бол
энийхээ оронд хэдийг хождог вэ те. Жишээлбэл $100 нэгийг харьцан 3-тай байх юм бол $100-ыг дэнжинд тавилаа. Тэгээд 300 хожихын төлөө те $300-ыг хожихын төлөө. Тэгэхээр энэ бол risk reward гэдэг зүйл байна. Тэгээд тэгэхээр мэдээж энэ бол ерөнхийдөө зүгээр л ерөнхий нэг тийм ойлголтууд те. Тэгэхээр энэ математикийн хүлээлтийн томьёо бол ингэж ажилладаг байна. За тэгээд түүний дараа хэдүүлээ нэг тийм сонирхолтой зүйлийг хараад үзье. Мэдээж те трейдинг гэдэг зүйл маань бооцоотой тоглоом guys. Би тайдын чихийг яг одоогийн байдлаар зүсэд үгүй те. Одоо миний хэлж байгаа зүйл бол таны чихийг бол зүсэд байгаа те. Би бол энийг ойлгож байгаа. Яа тэгэхээр трейдинг гэдэг зүйл маань бооцоотой тоглоом юм а гэдгийг хүлээн зөвшөөрөх хүмүүс амар зүүн байдаг. Хүлээн зөвшөөрөхийг хүсдэггүй те. Яана бооцоотой тоглоом юм байна штэ гэдэг тухай бодохыг ч хүсдэггүй байхгүй. Яг үндэ би бол байга байдлыг хэлж байгаа байхгүй. Үнэхээр трейдинг бол бооцоотой тоглоом. Тэгээд бидний мэдж байгаа хамгийн алдартай бооцоотой тоглоом юу гэхээр казино тийм ээ. Тэгэхээр та хэд маань яг хөтэ зүгээр л 50 байгаараа яг одоо 50 байгаараа яг энэ видеог цаашаа үргэлжлүүлээд хараад явж байгаарай. Мэдээж яг одоогийн байдлаар би трейдинг гэдэг зүйлийг казинотой харьцуулах гэдэг юм биш л дээ. Гэхдээ энэ хоёрын хооронд гэр бүлийн хэмжээнд дээр бүлэглэлийн хэмжээнд энэ бол тодорхой хэмжээний холбоотой юмнууд байдаг. Тэгэхээр хэдүүлээ зүгээр л суурийг үзье те, суур үзье те, бооцоотой тоглоомын суурийг үзье. Тэгэхээр Америкийн казино байдаг. Яг таадын дийлэгтэн дээр яг одоогийн байдлаар юм Америкийн казиноны дүр зураг бол танд харагдаж байна. Тэгээд энэ казино дотор хамгийн өндөр тоо бол 36 гэдэг тоо байгаа энд байна тийм ээ. За энэ байна. Тэгэнгүүт хардаа түүнээс гадна Америкийн казинод 0 гэж байдаг. Тэгээд double 0 гэдэг юм байдаг. Тэгэхээр нийтдээ хэрвээ ерөнхий тоо нь 36 тэгээд энэ хоёрыг нийлээд үзэх юм бол нийтдээ яг Америкийн казинод бол 38 ширхэг одоо ийм тооцоо байдаг тийм 38 ширхэг тооцоо. Тэгэхээр энэ 38-аас нь аваад үзэх юм бол ерөнхийдөө тэр дундаас нь 18 хар ширхэг байдаг. 18 улаан ширхэг. Тэгээд яг 0 0 гэд 2 0 байдаг тий. Тэгэхээр хэдүүлээ зүгээр энэ дундаас математикийн хүлээлтийн үүднээс аваад үзэх юм бол хардаа хэрвээ 30 одоо та хар дээр ч юм улаан дээр тавилаа гэж бодъё тий. Мэдээж 0 дээр тавих хүн бол нэгэн цөө тий. Яагаад тэгэхээр 0 буух чинь хувийн тогтолцоо хэр өндрүүлээ. Тэгэхээр болж л өгвөл хар дээр нь ч юм улаан дээр нь тавина шүү дээ ихэнх тохиолдолд. Тэгэхээр хардаа математикийн хүлээлтийн үүднээс 18-аас 38-аас 18 ширхэг нь одоо ядаж харан ч юм уу ядаж улаан ч юм уу буух тэр хувийн тогтолцоо бол яг математикийн хүлээлтийн үүднээс 47.37 байдаг. Энэ бол казиногийн хэмжээнд ярих юм бол тий. Тэгэхээр энэ бид нэр дөнгөж саяны үүссэн энэ томьёог хэдүүлээ аваад үзэх юм бол энэ томьёог аваачаад энэ казиногийн үүднээс аваад үзэх юм бол тий 47 37 тий win rate-ийг тэгээд мэдээж loss rate-ийг аваад ингээд энэ томьёогоо бодоод үзэх юм бол эцсийн байдлаар хасах 526% байдаг юм а. Ойлгож байна уу guys? Тэгэхээр казинод орж байгаа хүн хожих хувийн тогтолцоо бол угаасаа хасахтай байдаг байхгүй. Эцсийн үр дүнгийн хэмжээнд угаасаа хасгаргаа байдаг. Угаасаа 5% алдагдaltaй байх магадaltaй байхгүй. Угаасаа тэр чигээр хизээч 0 руугаа ч ойртохгүй байгаа зү. Нэмэх рүү орох байтугай ерөөсөө 0 руугаа ч ойртохгүй тий. Хасах 5 гэдэг чинь маш өндөр хувийн тогтолцоо guys. Тэгэхээр энэ бол суурьтай. Тэгээд түүний дараа хэдүүлээ бас нэг сонирхолтой зүйлийг аваад үзье. Нэг юм Nick Rage гэдэг юм трейдер байдаг, Австралийн трейдер. Тэгээд тэр нөхөр маань нэг тийм curve гаргаж ирсэн. Тэгэхээр энэ curve-ийн хэмжээнд энэ curve маань ерөнхийдөө бол трейдингтэй илүү ойртож байгаа зүйл. Хэрвээ бид нар дөнгөж казино гэж ярьж ирсэн бол энэ бол илүү трейдингтэй ойртож байгаа зүйл. Тэгээд ерөнхийдөө хэрвээ та харах юм бол энэ unprofitable гэж байна. Тэгээ мэдээж энэ бол break even гэдэг нь алдагдaltaгүй гэсэн үг тийм ээ. За тэгээд мэдээж энэ break even-ээс цаашна байгаа энэ газрууд чинь тийм энэ газар чинь тэр чигээр profitable zone байхгүй юу. Окей, энэ бол жоохон трейдингтэй илүү жоохон ойрхон зүйл. Тэгэхээр хэдүүлээ харах юм бол тийм хэдүүлээ зүгээр хараад үзэх юм бол хэрвээ та за энэ зүүн талд болж байгаа үйл явцыг харъя. Энэ бол win loss rate байгаа тийм бид нар дөнгөж сая ярьж исэн одоо энэ risk reward байсан шүү дээ. Энийг харьцан хоёртой ким бол $100-ыг дэнжин тавиад $200 хожно гэсэн энэ зүйлийг хэдүүлээ аваад үзэх юм бол энэ байна тийм ээ. Win loss rate. Тэгээд энэ доор байгаа энэ рейтинг хараад үзэх юм бол энэ бол хувийн тогтолцоо тийм эцсийн байдлаар одоо хэрвээ казинод 47.37% та хождох юм а гэж байгаа бол одоо энэ зүйл чинь өөдөх юм байхгүй тийм одоо 100% арилжаанууд чинь бүгдийг аваад үзэх юм бол тэр дундаас хэдэн хувь дээр нь хожоод байгаа юм бэ тийм. Тэгэхээр хэрвээ та хэд анзаарах юм бол зүгээр л анзаарах юм бол тийм бид нэг зүйлийг харъя. Хэрвээ та зүгээр л хардаа нэг харьцан хоёртой арилжаа аваад тэгээд нэг харьцан хоёртой арилжаагаар 40% нь онжил байвал харж гинөө.
40% нь он жил байвал та угаасаа нэмэгтэй арилжаа хийх боломжтой байгааз. Яагаад тэгэхээр break even line-аас цааш нь хөдөлсөн байгаа байхгүй. Ерөөсөө л та зүгээр л 40% онжоохот те 100% арилжаанаас чинь те. За 100% арилжаа болий 100 арилжаа л гिचл та те. 100 ширхэг арилжаа та хийлээ гэж бодъё. Тэр 100 ширхэг арилжаанаас та 40 дээр нь онлоо гэж бодъё. Тэгээ 40 дээр нь оноход та нэгийг харьцан 2-т онлоо гэж бодоход та угаасаа profitable trader байхгүй юу? Ойлгож байна уу? Ерөөсө profitable trader байхын тулд ийм л зүйл байх хэрэгтэй шүү дээ. Ерөөсөө л тий. Энэ бол айгүй easy байхгүй юу, тий? Easy. Тэгтээ нэгтэл дээр нь энд юу байгаа вэ гэхээр хардаа би одоо хүмүүсийн бүх одоо энэ асуудлыг нь аваад үзье л да. Мэдээж хэрвээ 40 арилжаан дээр нь онж байгаа бол тий тэгвэл 60 арилжаан дээр нь хожигдох хэрэгтэй болчиход байна шүү дээ. Тэгтэл та profitable байхгүй юу? Тэгэхээр 60 дээр нь хожигдох хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ 60-ыг нь тий хүлээж авах чадвартай хүмүүс хэр байгаа вэ? Та яг одоо өөрийгөө бодоод үзтээ. Хэрвээ та трейдер бол тий 100 арилжаа хийснээс тий 60 дээр нь та хүлийн зөвшөөрж гинөө. 60 дээр нь стоп лосс барих. Хүлийн зөвшөөрдөггүй байхгүй. Энийг яг хүлийн зөвшөөрөх хүмүүс бол нэлээд цөөн байгаа. Тийм л учраас зах зээл дээр 10% нь л профиттой ажиллаж чаддаг ба. Зах зээл дээр бүх арилжаа хийж байгаа хүмүүсийн хувийн толцоог аваад үзэх юм бол одоо нэг 10% нь л үнэхээр яг мөнгө олоод явдаг байхгүй юу. 90% нь яагаад эцсийн байдлаар алдагдaltaй байдаг вэ гэхээр энэ 60-ыг твчдэггүй байхгүй юу. 60-ыг твчдэггүй. Тэгээ 60-ыг твчдэггүйгээс улмаасаа болоод арилжааныхаа дүрмийг зөрчиж эхлээд те мэдээж арилжааныхаа стратегийнхаа дагуу хэрвээ сигнал байхгүй байсан ч гэсэн сигнал цааш наашаа дээшээ доошоо лонг шорт ордог фильтрдэг. Тэгээ мэдээж энэ нэг харьцан хоёртоо одоо тэ ерөнхий одоо хэрвээ таны арга барилын дагуу нэг харьцан хоёртоо риск ривардтай байдаг бол нэг харьцан хоёртоо риск ривард биш нэг харьцан 100-тай риск ривард ч юм уу те одоо нэг харьцан 10-тай ч юм уу 20-той ч юм уу риск ривард авдаг. Одоо би юу хэлэх гээд байгаа юмыг та хэд харъя л да. Жишээлбэл те одоо иймэрхүү төрлийн арилжаануудыг та хэд мэдэн дээ. Тэ иймэрхүү төрлийн одоо мэдхгүй иймэрхүү төрлийн дүр зургуудыг бол та хэд мэдэн дээ. Ингэчгээд те тэр ингээд тавьчихдаг хүмүүс байдаг да. Энэ юу юм? Нэг харьцан 18-тай ratio иймэрхүү төрлийн арилжаа хийгээ суудаг хүмүүс байдаг байхгүй юу? Энэ бол солиор л би бол хэлдэг байхгүй юу? Одоо сурагч нартай ч хэлдэг. Энэ бол хараад идсэн зүгээр л солиор байхгүй. Хизээж одоо иймэрхүү арилжаа болгон дээр нэг харьцан 18-тай иймэрхүү төрлийн арилжаа аваад суудах боломжгүй байхгүй. Хизээж боломжгүй. Энэ бол нэг цагийн чарт. Нэг цагийн чартан дээр иймэрхүү төрлийн арилжаа хийгээ суудаг хүмүүс энэ тэрэнгүү зөндөө байгаа байхгүй guys. Зөндөө байгаа. Нэг арилжаагаар саядан болох гээд яваад байгаа хүмүүс байгаад байгаа байхгүй. Гэтэл энэ математикийг ойлгохгүй шүү дээ. Энэ миний яриад ирсэн дөнгөж саяны тэр 60 ширхэг арилжааны хувьд те алдагдaltaй байх энийг хүлээн зөвшөөрөх чадваргүй хүмүүс байгаад байгаа байхгүй. Зүгээр л арилжааны суурийг мэдэхгүй байгаад байна шүү дээ. Тэгэхээр алдагдал хүлээгээд байгаа тохиолдолд тэр хүн чинь сэтгэл зүйн хувьд дарамтанд ордог. Эхлээд хамгийн түрүүндээ мэдээж риск ривард зөрчдөг те. Одоо хэрвээ таны арилжааны арга барилын хувьд хэрвээ нэг арилжаан дээр 2% риск авах боломжтой бол те. Тэр нэг арилжаан дээр авах ёстой рискийг зөрчиж эхэлдэг. Риск риварда тий риварда зөрчиж эхэлдэг. За риск нь бол 2% байлаа гэж бодъё. Рискээ зөрчдөг. Тэнгүүтээ дараад нь ривардаар зөрчдөг. Тэ мэдээж нэг харьцан 2-т авахгүй шүү дээ. Хитрхи баг санагдана тий тэр хүнд шунал байдаг учраас тий. Тэгэхээр риварда зөрчиж эхэлдэг. Тэгээ мэдээж ерөнхий одоо сигнал руугаа арилжаа руугаа ордог тэр нэг сигнал байна шүү дээ. За миний арга барилын дагуу бүх нөхцлүүд нь бүрдчлээ. Би энэ ч орох ёстой гэдэг тийм байгаад байгаа шүү дээ. Тэрийгэ зөрчиж эхэлдэг тий. Тэрийгэ зөрчиж эхэлдэг дээшээ доошоо хаа хамаагүй газар хоосон газрууд дээрээс арилжаа авдаг. Яаж хийж байгаа болчихгүй л үдэ гэдэг. Тэгэхээр энэ бүх зүйлийг зөрчиж эхэлдэг байхгүй юу хүмүүс. Яагаад тэгэхээр ерөөсөө энэ 60 ширхэг алдагдaltaй арилжаануудыг хүлээн зөвшөөрөх аргагүй байхгүй юу. Тэр хүний хүмүүсийн толгойн дотор тэр ерөөсөө багтахгүй байна шүү дээ. Юу багтахгүй байгаа вэ гэхлээр ерөөсөө л нэг харьцан 2-той арилжаа хийж яваад 40% дээр нь онцон байхад л та profitable trader гэдэг зүйлийг л ойлгохгүй шүү дээ. Энэ ерөөсөө л математик биш дээ guys. Энэ бол зүгээр л математик. Математикийн хууль. Математикийн хуулийн үндэс дээр та арилжаа хийж та profitable trader байх боломжтой. Энэ бол ерөөсөө нэг л зүйл байгаа юм чи. Өөр ямар ч боломж байхгүй. Та CVP-гээр арилжаа хийж гин үү? Эсвэл ICT-гээр арилжаа хийж гин үү? Эсвэл одоо мэдхгүй technical analysis-аар арилжаа хийгээд байна уу? Одоо мэдхгүй аль эсвэл одоо юу байдیں۔ Fibonacci-гаар арилжаа хийгээд байна уу? Эсвэл одоо мэдхгүй одоо 9 шидийн юу ч байж болно. Тухайн тэр арга барилын дагуу дүрмүүд байгаа тий. Ингэсэн тохиолдолд тим нөхцлүүд бүрдчихийж та арилжаараа орох ёстой гэсэн дүрмүүд байгаа нэгдүгээр. Хоёрдугаар нэг арилжаан дээр авах ёстой риск гэж байгаа тий.
Одоо нэг арилжаан дээр $200 рисктэй байх хэрэгтэй юм уу? $2000 рисктэй байх хэрэгтэй юм уу? $5000 рисктэй байх хэрэгтэй юм уу? Тэгэхээр тэр рискийн чинь дүрэн байгаа. Мэдээж рискээс гадна reward чинь дүрэн байгаа тий. Тэгэхээр энэ бүх зүйлийг та заавал биелүүлэх ёстой гэсэн юм байгаад байгаа байхгүй юу? Арга барил болгон тэр дүрмүүдээс тогтдог. Хэрвээ тэр дүрмүүдийг зөрчүүл та тэр арга барилаар арилжаа хийхгүй байгаа гэсэн үг байхгүй ойлгож байна уу? Шууд утгаар. Тэгэхээр guys би бол амар эмоцтойгоор жоох ингэж ярьж ин тэ энэ бүх зүйлийг танд. Яа тэгэхээр толгоонд чи энэ мэдээлэл байх хэрэгтэй байхгүй заавал хэрвээ та трейдер байх гэдэг бол хэрвээ үгүй гэж байгаа бол хэрвээ миний ярьж байгаа зүйл та эдийн толгоон дотор багтахгүй те одоо багтаамж те дүүрцэн тэгээ миний яриад байгаа энэ мэдээлэл толгоон дотор чинь багтахгүй орохгүй байгаа бол тэгвэл уучлаарай та хизээж зах зээл дээрээс мөнгө олж чадахгүй. Тэгээ би ерөнхийдөө та хэд мэдчихэж байгаа те манай сурагчид мэдчихэж байгаа би бол нэлээд шулуухан ярьдаг хүн. Нааша цаашаа миний хувьд ерөөсөө байдаггүй. Би бол айгүй тэгш ярьдаг хүн. Тэгээ би энийг ерөнхийдөө манай сурагчид бол ярьдаг юм. Заавал дөрвөн биелүүл. Өөр ямар ч арга байхгүй. Тэгэхээр энийг одоо хүртэл ойлгохгүй байгаа хүмүүс маань манай сурагчид дундаас те тухайн энэ видеог үзээд та хэд маань нэг жоохон гэгэрэх ч юм уу те трейдингийн ертөнцийн хэмжээнд нэг жоохон гэгэрэл орж ирж байгаа юм болов уу гэж би найдаж байгаа шүү гээс. Тэгээд манай сурагч дундаас биш зүгээр л энэ тэрэнгүү ямар ч хамаагүй арга барилаар ингээд арилж хийж явж байгаа хүмүүс байвал би та хэдийн хувьд маш том одоо нэг тийм зүйлийг хийж байгаа шүү окей. Энэ зүйлийг тайлбарлаж байгаа. Тэгэхээр та ямар арга барилаар арилж хийж гэнэ гэдэг нь хамаагүй гол нь энэ дүрмүүдийг заавал биелүүлж иж математикийн үүднээс те математикийн энэ хувийн тогтолцооны хүлээлтийн үүднээс та хожих боломжтой байхгүй юу? Өөр ямар ч боломж байхгүй. Яа тэгэхээр трейдинг гэдэг зүйл энэ бол боцоотой тоглоом. Тэгэхээр мэдээж математик гэдэг зүйл энэ ч байхгүй зүгээр л хамаагүй арилжаа хийгээд бол хизээж бүтэхгүй гэдэг зүйлийг миний энэ яриад байгаа ярианы үндэслэлээр та ойлгосон байх гэж найдаж байна. Тэгэхээр одоо хардаа тэгвэл манай арга барилыг хараа тий. Тэгэхээр арга барилууд хоорондоо юугаараа ялгаатай вэ гэдэг зүйлийг хэдүүлээ хараад үзэл та тий. Тэгэхээр манай CVP арга барил яг тухайн энэ нэг рейжинг curve дээр бол ингэж ажилладаг байна. Би бол ингээл яг л байгаа юмыг байгаар нь хэлээ. Энэ бол CVP арга барилын curve. Тэгэхээр бид нар тий 50-аас 60% тогтолцоотойгоор бол хождог. Тэгээд бидний win loss rate бол ойролцоогоор мэдээж 3-аас 5 байна л да. Мэдээж 3-аас 5. Хэрвээ хин нэгэн танд хэлэхдээ миний risk reward дунджаар 1 харьцан 20 байдаг гэж ярьж байгаа бол уучлаарай би яг одоо яг энэ ямар нэгэн байдлаар харуулын үгнүүдийг хэрэглэмээргүй байна л да. Гэтэ тэр хүн худлаа ярьж байгаа. Зүгээр л худлаа ярьж байгаа. YouTube дээр би ямар нэгэн байдлаар би бол яаж л ярьж чадна л да. Гэхдээ зүгээр хэлбэл зөөлхнөр ярьж байгаа гэвэл тэр хүн худлаа ярьж байгаа. 1 харьцан 10-тай минийх арилжаа болгон дээр дунджаар би 1 харьцан 10-таагаар авдаг гэж ярьж байгаа бол тэр зүгээр л худлаа ярьж байгаа хүн байхгүй. Хизээж тийм байхгүй. Дунджаар 1 харьцан 10-тай гэж байхгүй хизээж guys. Ягаад тэгэхээр 1 харьцан 10-тай арилжаа чинь дор ажил хамгийн түрүүнд day trading арилжаанууд байдаг байхгүй. Day trade ч юм уу swing-ийн арилжаанууд. Тэгэхээр дор ажтэй дунджаар манай арга барил бол 1 харьцан 3-аас 5-тай байдаг. Дунджаар. $200 дэнжинд оруулж байгаа бол за болий дээ $100 дэнжинд оруулж байгаа бол та оронд нь $500 хожих боломжтой. Аль эсвэл $300 хожих боломжтой. $300-аас $500 хожих боломжтой. Манай арга барилын хэмжээнд арилжаа болгоно team risk reward байдаг. Team risk rewardтай байдаг. Мэдээж бид нар бол 1 харьцан 10-тай 20-тай арилжаануудыг авч болдог. Тэр бидний хувьд бол бас тооцоотой гаргаж ирдэг байгаа. Тэгэхдээ тооцоолоод тэр чинь өдөр болгон орж ирэх боломжгүй байхгүй. За түүний дараа win rate нь болохоор 50-60% таа байдаг. За 60-аас 80% таа арилжаанууд маань алдагдaltaгүй break evenтэй байдаг. Тэгэхээр бид нар safe-ийн дүрмийг ашигласнаар манай арга барилын дотор safe-ийн дүрм гэсэн юм бичигдсэн байгаа том юм дотор бид нар тэр safe-ийн дүрмийн тусламжтайгаар алдагдaltaгүй байдаг. Тэгэхээр яг одоо бид нар манай Discord сервер рүү оръё. Яг одоо манай Discord сервер рүү ороо харах юм бол general дээр нь server rules гэж байгаа. Server rules руу ороо харах юм бол манай сурагчдын хийж байгаа арилжаануудыг та хэд зүгээр хараад үзтээ. Ерөнхийдөө ингээд депозитын дэше өсөд байгааз энэ бол жинхэнэ хүмүүс шүү guys. Бүгдээр энэ бол жинхэнэ хүмүүс. Та эдгээр хүмүүстэй холбогдоод асуух ямар нэгэн төрлийн зүйл энэ хүмүүстэй бол яриад асууж болно. Энэ хүмүүс бүгдээр хариу өгнө. Хэрвээ та хэд харах юм бол те алдагдaltaгүй байгаад байгаа энэ зүйлүүдийг харж байна уу? Энэ алдагдaltaгүй байгаад байгаа энэ зүйлүүд. Тэ алдагдaltaгүй ингээд зүгээр цогсоод байгааз флат хийгээд цогсоод байгааз энэ чинь л ахгүй юу? Тэ тэгээд энэ алдагдaltaгүй байгаад байгаа энэ зүйлүүдийн тусламжтайгаар бид нар цаашаа энэ манай депозит маань өсөд байгааг анзаараарай те. Энэ зүйлийг бол би бас дээр үеийн видеодод нэг ярьж ирсэн. Энэ бол өөр хүн арилжаа хийж байна те. Мэдээж алдагдaltaгүй газрууд нь байгаад байгааг анзаарч байна энэ. Гэхдээ энэ дунд тавьд нь яарда энэ депозит өсөд байгаа зүйл нь байгаад байгааг анзаараарай те. Тэгэхээр манай арга барилын хэмжээнд энэ ч байгаад байгаа энэ шар зүйл биш те. Энэ шар зүйл маань энэ бол маш чухал зүйл. 60-аас 80% тогтолцоотойгоор бид нар энэ алдагдaltaгүй байдаг. Тэгээд энэ зүйлийн тусламжтайгаар манай депозит хийсэн байдлаар үүсдэг. Алдагдал нь болохоор нэг 20% тогтолцоотой байдаг. 80-аас 100% арилжаанууд маань алдагдал байдаг. Энэ бол манай арга барилын curve байна. Тэгэхээр манай арга барилыг сурах хүсэлтэй хүмүүс маань манай одоо сургалтанд суух хүсэлтэй хүмүүс маань байвал тайдын дэлгэцэн юм бол манай curve байна те манай арга барилын curve байна.
Technical analysis бол ерөнхийдөө миний дөнгөж саяны ярьсан одоо энэ байна шүү дээ. Байдаг л одоо technical analysis-ing curve бол ерөнхийдөө энд байдаг. Тэгэхээр арга барилууд маань хоорондоо юугаараа ялгаатай вэ гэхээр ерөөсөө энэ тухайн энэ одоо breaking line шүү дээ. Breaking line яг хаана яваад байгаа юм бэ гэдгээс хамаарах байхгүй юу? Энэ хавьд байх тоолонд л муу байхгүй юу? Цаашнаа ийшээ явж байгаа тоолонд л сайн байдаг. Ийшээ явах тоолонд л сайн. Тэгэхээр манайх бол ярьсны манайх бол энэ хавьд байдаг гэсэн үг. Энэ дөрвөлжин дотор байдаг. Окей. Энэ бол нэлээд сайн. Тэгээд яг энэ бол дундчаар шүү дээ. Бид нар мэдээж дөнгөж саяны одоо энэ зүйл дээр болохоор day trade арилжаануудыг, swing арилжаануудыг тооцоонд аваагүй зүгээр л өдөр болгон хийдэг арилжаануудыг л авч үзлээ шүү дээ. Зүгээр л одоо season trade-үүдийг авч үзсэн гэсэн үг те. За тэгээд хэдүүлээ одоо цаашаа хөдлөе те. Нэг чухал зүйл юу вэ гэхээр одоо guys анхааралтай байгаарай. Тухайн энэ видеог ойлгохгүй байгаа бол хоош нь урагшаа нэргүүлж байгаад миний ярьж байгаа юмыг ойлгохыг оролдоорой guys, окей? Маш чухал зүйл ярьж байгаа шүү. Энэ дундаас хэрэггүй юм ярьсан юм ерөөсөө байхгүй. Тэгэхээр одоо сайн сонсоод аваарай. Дараагийн миний хэлэх гээд байгаа зүйл юу вэ гэхээр losing streak гэж зүйл байдаг. Losing streak гэдэг нь юу гэсэн үг вэ гэхээр тухайн одоо win rate-ийн хувийн тогтолцоо байгаа тийм. Тэгэхээр тухайн win rate-ийн хувийн тогтолцооны үүднээс дараалаад хитэн stop loss авах боломжтой математикийн хувийн тогтолцооны үүднээс. Энийг хэлсэн юмыг сайн дахиад бодоод үзээрэй. Win rate-ийн үүднээс те win rate-ийнхаа үүднээс дараалаад хитэн stop loss авах боломжтой вэ гэдэг математикийн хувийн тогтолцооны боломжийг хэдүүлээ гаргаад үзэх юм бол энэ ерөөсөө л одоо ийм тоонууд гарч ирж байгаа те. Тэгэхээр таны арга барил те одоо ихэнх арга барилууд бидний хэлсний дагуу 40-50% тогтолцоотойгоор ондог те. Тэгээд тэр нь нэг харьцан 2-т 3-т 4-т 5-т гэж явж байгаа те. Тэгэхээр энэ харьцаа. Тэгэхээр ихэнх одоо арга барилууд баг 40-50 байх уу? Яг 40-50 байдаг те мэдээж байдаг. Хамгийн гол нь хүмүүсийн хамгийн гол алдаа гаргаад байгаа зүйл юу гэхээр тэр 40-50% тогтолцооны үүднээс арилжаа хийж байгаа ч гэсэн дараалаад ийм хэмжээний stop loss авах боломжтой юм а гэдэг зүйлийг нь толгойн дотор ордоггүй байхгүй юу ерөөсөө. Тэгэхээр мэдээж хинч байсан те ямар ч трейдер дараалаад 10 ч юм уу 12 ч юм уу 14 stop loss авсан хүн чинь яадаг вүлээ? Tilt trade дөрмөд зөрчөөд тэгээд хамаг margin call идлээд явдаг тийм үү. Тэгэхээр ерөөсөө л хэрвээ та одоо тухайн видеог үзсний улмаас нэг зүйлийг ойлгож байгаа те losing streak байх боломжтой мэ гэдэг зүйлийг ойлгож байгаа улмаас зүгээр л дөрмийнхээ дагуу хідэн ч дараалсан stop loss авсан хамаагүй зүгээр л үргэлжлүүлээл дөрмийнхээ дагуу арилжаага хийгээд яв. Эцсийн байдлаар хувийн тогтолцооны үүднээс та заавал нэмэх рүү орноо. Заавал deposit чи өснөө. Хамгийн гол нь PT tilt trade гэдэг зүйлийг л ойлгох хэрэгтэй байгаа байхгүй миний энэ хэлээд байгаа зүйлээс те. Яа тэгэхээр хэрвээ таны арга барил чинь 40-50% тогтолцоотойгоор хэрвээ ондог бол та дараалаад ийм дараалсан байдлаар ийм их хэмжээний stop loss авч болох юм а. Энэ бол арга барилынхаа хэмжээнд багтдаг юм а гэдэг зүйлийг л ойлгох хэрэгтэй байгаа байхгүй ойлгож байна. 10 stop loss дараалсан хүн дараалаад авсан хүн чинь заавал тэлбэрдэг байхгүй. Гэхдээ энэ дээр бүдэрч болохгүй, тэлбэрч болохгүй байхгүй. Яа тэгэхээр математик юу гэж хэлээд байгаа гэхээр дараалаад ийм stop loss авах боломжтой энэ бол байдаг л зүйл. Бити тэлтрээ, бити дөрмийнхаа байдлыг зөрчөөрөл гэдэг юм байгаад байгаа байхгүй. Ерөөсөө айгүй амархан. Манай арга барилын хэмжээнд бол арай өөр байдаг те. Манай арга барил бол 50-60 байдаг. Үлдсэн 20% дээр нь болохоор бид нар угаасаа алдагдaltaгүй байдаг. Тийм учраас энэ дээр бол нэг тэлтрээд байх юм байхгүй те. Энэ дээр бол манай арга барил тухайн losing streak дотор бол багтахгүй л яагаад гэхээр биднэрт юу байгаа гэхээр энэ шар зүүн байгаад байгаа байхгүй алдагдaltaгүй байхсан. Тэгэхээр энэ дээр бол манай арга барилын хэмжээнд бол тилтэнд ороодох зүйл хамаагүй зүүн тэглээгээд явах те. Тэгэл угаасаа stop loss аавна. Тэгээ тэр stop loss-ийнхаа хэмжээнд хүртэл тилтерд яваад байгаа хүмүүс байгаад байгаа шүү дээ. Манай сурагчид бол ойлгож байгаа те миний яриад байгаа юм. Бид нар бол энэ дотор энэ losing streak дотор багтахгүй байхгүй. Би бол хамгийн ихтэй бол нэг 5-6 дараалал stop loss авдаг. Нэг тиймэрхүү дараалал надад бол байдаг миний арилжаан дотор. Явж байгаа дараалал 5-6 арилжаанууд дараалал stop loss авдаг бол надад бол тийм зүйл байдаг. Яг би өөрийнхөө losing streak-үүдийг яг одоо бодоод төлөвлөж үзэх юм бол миний хувьд бол 5-6 дараалал stop loss авдаг юм байдаг. Миний хувьд те манай арга барилын дагуу. Тэгээ тэр зүйл бол миний хувьд тэр зүйл юу вэ гэхээр намайг тэлтрүүлэх шалтгаан биш байдаг байхгүй. Яг тэгэхээр би юу гэж мэддэг вэ гэхээр зүгээр математик те. Арга барилын дагуу энд тийм 5-6 дараалал stop loss байх боломжтой арга барил дотор энэ чинь бичигдсэн байгаад байгаа байхгүй. Тэгэхээр миний хувьд бол энэ бол тэлтрэх зүйлүүдийн нэг нь биш. Тэгэхээр энэ зүйлийг ойлгоорой те. Түүний дараа хэдүүлээ Excel руу шилжиж. Түүний дараа хэдүүлээ Excel руу шилжээд бас нэг өөр сонирхолтой зүйл харъя те. Өөр сонирхолтой зүйлийг тухай ярилцсан. За тэгэхээр танд ямар нэгэн арга барил байгаа. За хэдүүлээ харъя. Account balance, за win rate бидний чи заагаад өгч болж байна. Risk reward хэдүүлээ бас заагаад өгч болж байна. Нэг арилжааны risk за тэгээд ерөнхий хийсэн арилжааны тоо тий. Тэгэхээр энэ ч юу байгаа вэ гэхээр энэ minimum win rate гэдэг нь тухайн энэ үзүүлэлттэй арга барил чинь win rate хэдэн хувьтай байж таны депозит өсгөө гэдэг тоог үзүүлээд байгаа тий. Тэгэхээр за хэдүүлээ харъя. Хамгийн амархан систем хэдүүлээ аваад үзье тий. За хэдүүлээ нөгөө нэг казиногийнхоо ямиг л аваад үзлээ тий. Казино чинь хэдтэй байлаа да. 47 за 47-37 байсан байна тийм ээ. За тэгээд 47-37 гэдэг зүйлийг хэдүүлээ оруулаад үзье. Тэ
жинхэнэ арилжаан дээр жишээл 47% та winner rate байхад бол ерөөдөө хөргөн шүү дээ. За тэгээд risk reward хэдүүлээ казиногоор тооцоолоод явчих те. Нэг харьцсан нэгтэй казино бол угаасаа тийм байна. За тэгэхээр бид нэр тоглогч те. Бид нэр казинод орж ирлээ. За тэгээд сайхан шампанс ууж ийн, тэгээд сайхан тоглоо сууж ийн тийм ээ. За тэгээд бидний хож хувийн тогтолцоо 47.37 те. За тэгээд хэдүүлээ хараа юу болж байгааг. За тэгэхээр энэ бол бидний хожж байгаа алдж байгаа тоонууд байна те. Нэг хасхныг нэг. За энэ бол баланс тийм ээ. За тэгээд бид нар ойлгож байна те. Ерөнхийдөө бол за 100 байх нь шашин. За 110 болох ч те. 10 арилжаа 47.37% тогтолцоотойгоор хажиж болж байна. Тэгэхээр 1 2 3 алдагтай байх болж байна. За ингээд ерөнхийдөө тооцоолоод гаргахтаа рандомайзер тооцоолохдоо ингээд гаргацсан байна. За энийг хэдүүлээ 30 болгох ч л да. 30 болгосон тохиолдолд юу болж байна? Losing streak ямар байх боломжтойг та анзаарч байна уу? Losing streak ямар байх боломжтой харж байна уу те? Бараг энэний чинь тал нь ерөнхийдөө л алдагтай байх ёстой юм а гэдгийг бид нар хараад шүү дээ. 47.37% хувьцаад байгаа те. Ийм алдагдал шүү дээ. Харж байна те. Тэгэхээр хэдүүлээ харъя л да те. 20 арилжаанаас бараг тал нь алдагдaltaй байгаад байгаа шүү дээ. Тэгэхээр энэ тухайн арилжааны хоорондох комбинашн ямар байгаас хамааралгүйгээр бидний эцсийн үр дүн нэг л байгааг анзаараарай. 47.137% тийм ээ. Тэгэхээр та ойлгож байна уу? Таны яг өнөөдөр олсон мөнгө чинь эсвэл маргааш алдсан мөнгө чинь хамаагүй байхгүй. Урт хугацаан дээр та харалтай. Урт хугацаан дээр та заавал ядаж л 50% win rate-тэй байж иж тухайн боссод тоглоом дээр хожих боломжтой байгаад гэж харж байна guys. Харж байна уу? Profit return max round ямар байгааг харж байна. Ерөөсө 20 арилжаа байгаа учраас тийм байна тийм ээ. Бид нар энэ 20 арилжааг аваачаад хэсгээд үзье л да жишээлбэл. 10. За багсгаад үзье тий. Харж байна уу юу болж байгааг. Дараалсан алдагдууд байж болохгүй дээ шүү дээ. Тэгээд бид нар margin call зохиолно. За өөрчлөлт үзье. Тий. Max round 4-тэй 2-той харж байна уу. Гэхдээ ямар ч тохиолдолд та алдагдал суунаа гэдэг байхгүй. Яагаад тэгэхээр min win rate нь 50-тай байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бол казино тийм ээ. Энэ бол казино гэдэг зүйлийг ойлгох хэрэгтэй. Энэ бол казиногийн систем. Казинонд очсон тохиолдолд та заавал хожигдох байгаад байгаа байхгүй юу? Ерөөсөө энэ харж байна уу? Нэгэн удаан дээр биднэрт 197% профиттэй байх боломжтой байсан байна гэдэг зүйлийг хараарай тий. Хувийн тогтолцоо бол маш бага шүү. Хэдүүлээ энийг 100 1000 болгоч л доо. 1000 болсон тохиолдолд бид нар хизээж профиттэй байх боломжгүй байна. За 100,000 болгоч л доо. Харж байна уу? Max round 64, return 32, 59, 68, 60. Иймэрхүү байдлаар казино ажилдаг байгаамаа guys. Тэгэхээр казиногийн бидний алдагдал казиногийн хувьд нэмэх байгаад байгаамаа гэдэг зүйлийг анзаарч байна. Тэнгүүд хэдүүлээ энэ дээр буцаага 150-аад тэгээ хэдүүлээ бас нэг ганц хоёр зүйлийг өөрчлөлт үзсэн юм. Жишээлбэл манай арга барилд нэг харьцан нэгтэй биш байлаа гэж бодъё. Нэг харьцан 1.2-той байлаа гэж бодъё. Тэгсэн тохиолдолд хараад үз guys. Ингэсэн тохиолдолд бид нэр жоохон ч гэсэн хожиж эхэлж чинь харж байна уу? Ямар нэгэн шанс маань ихсэж байгааг анзаараарай guys. Яа тэгэхээр минимум win rate нь 45 байж иж хожиж эхлэх байна гэж хараад байна шүү дээ. Харж байна уу? Тэгэхээр 1.2 ч бас арай жоохон бага байна. Тэгээ комбинашны хэмжээнд та бас анзаараарай. Дараалал салгагдлууд байгаад байгаас гэхдээ эцсийн байдлаар бид нэр хожиж болж байна. За энийг 1.5-тай болгоод үзье л дээ. Харж байна юу болж байгааг? Гайхамшиг. Харж байна уу? За 5%, 30% return-тэй. За 1000 арилж болгож байна. За харж байна уу? Return 300%, return 500%, return 400%, return 300%. Тэгээд харж байна guys, minimum win rate 40% байх хангалттай байгаад байна шүү дээ. Энэ бол миний дөнгөж саяны curve дээр ярьжсэн зүйл байгаад байгаа байхгүй юу. Ингэсэн тохиолдолд тухайн арга барилын систем хожиж эхэлж ин мөнгө авчирч эхэлж ин гэдэг зүйлийг харж байна. Ерөөсөл нэгийг харьцан 1.5-тай арилжаануудыг аваад байхад ямар ч комбинашн байгаа тохиолдолд бид нэр хожих шанс макс байгаад байгааг харж байна guys. Бараг рандомайз хийх тоолонд бид нэр за энийг 10,000 болгоч л доо. Харж байна. 600%, 200%, 300%. Тэр нэмэгтэй байгаад шүү дээ. Зарим газар дээр нь 900% хийсэн байж болоод шүү дээ. Тэгээ тийм байна guys. Энэ дээрээс нь тийм комбинашнуудыг хараад үзэл та. Losing streak-ууд байгаад байгааг хараарай guys. Losing streak-ууд байгаад байгаа. Losing streak-ууд бол энэ бол зүгээр системийн хэмжээнд байх боломжтой байхгүй юм чинь тэлтрээд байх шалтгаануудын нэг нь биш guys. За 1000 болгоод үз харж байна уу? Дараалал 7 алдаж шүү дээ. Харж байна уу? Тэгэхдээ эцсийн байдлаар бид нар нэмэгтэй байгаад энэ математикийг бид нар яриад байж ойлгож байна уу? Та миний ярих гэдэг хамгийн гол ID-г ойлгож байна уу үгүй юу те? Тэгэхээр зах зээл гэдэг амтныг бид нар хожихын тулд бид нар яг одоо яг энэчээ саятан байх хэрэггүй байхгүй, хэрэггүйч байснаас ч гадна болохгүй байхгүй тэр тухай бодох. Бид нар казино гэдэг зүйлийг хайжих боломжтой байгаад байна шүү дээ. Ерөөсөл тодорхой системийг ашиглаад тодорхой математикийн хуулийг ашигласнаар бид нар хожиж болоод байна. Ойлгож байна уу?
Та дараалал 6 стоп лосс авч гин үү яаж гин хамаагүй эцсийн байдлаар үр дүн ямар байгааг та харж байгаа юм. За одоо хэдүүлээ риск эсгэж л дээ 2% болгоч л дээ. 2% болгосон тохиолдолд хэдвэр хайж гин макс раунд 35% байж болоод байна шүү дээ. Макс раунд за 30%, 22%, 31%, 47% харж гин үү? Та төсөөлж гин үү яг одоо? Гэхдээ эцсийн байдлаар бид нар гэхдээ нэмэхтэй байж болоод байна шүү дээ. Тухайн депозит чинь 45%-аар доош нь буурсан ч хамаагүй тиймэрхүү тохиолдлууд байх боломжтой. Гэхдээ эцсийн байдлаар мянган арилжааны хувьд таны депозит чи иймэрхүү байдлаар өсөх боломжтой. Энэ бол ингээд 45% байгаад байгаа байхгүй юу? 30 хэд ч юм уу те. Энэ макс раунд чинь 36 байж болоод байгаа байхгүй. Гэхдээ эцсийн байдлаар мянган арилжааны комбинашны дундаас та нэмэх 400% та байж болоод байгаа байхгүй юу? Тэгэхээр 2% риск гэдэг зүйлийг та ойлгож байна уу? 2% арилжааны 2% риск. Тэгэхээр энэ 2% рискийн хэмжээнд бид нар аль хэзээний 40 эдийн макс раунд байгаа тохиолдолд энэ 40 эдийн макс раундыг сэтгэл зүйн хувьд давж туулах чадвартай байх хэрэгтэй байхгүй трейдер өөрөө. Тэнгүүд бүр түүнээсэж гадна хүмүүс чинь юун тэр 2% байтугай нэг арилжаан дээр 5% риск, нэг арилжаан дээр 15% риск, нэг арилжаан дээр бараг 20% рискийг аваад маржингаа шахаад яваад байгаа хүмүүсийг таад ойлгож байна. Эдгээр чинь зүгээр л хутганы ир дээр яваад байгаа байхгүй юу? Хэр удахыг нь хинч мэдэхгүй энэ хүмүүс те. Ойлгож байна guys. Тэгэхээр энийг иймэрхүү зүйл хийдэг хүмүүсийг бид нар мэргэжлийн трейдер гэж нэрлэж болохгүй болчиход байгаа байхгүй ойлгож байна уу? Эцсийн байдлаар энэ хүмүүс мөнгөө алдна guys. Яагаад гэхээр энэ бол математик, энэ бол хууль. Тийм учраас зах зээл дээр зах зээл гэдэг амьтныг бид нар хожиж болно. Бид нар хожоод гараад ирчих болох байхгүй юу? Зах зээлийг хожиж болно. Гэхдээ зах зээлийг хожих боломжтой ганц зүйл юу гэхээр энэ ерөөсөл математик хуулийг ашиглаж хожих боломжтой байхгүй юу? Та өнөөдөр $10,000 профит хийсэн хинт ч хамаагүй байхгүй юу? Яагаад гэхээр та дараалаад маргааш нөгөөдөр тэр 10,000 маржин колд болохгүй. Тэгэхээр энэ бол ерөөсөл математик болгож байна guys. Окей. Тэгээд рискээ ихсэж байгаа хүмүүс макс раунд доошилж явсараа тэгээд угаасаа маржин кол явдаг байхгүй guys. Энэ бол 100% угаасаа тэгдэг. Яг хөө хэдүүлээ хараад үзье л та тийм ээ. За 1%-ийг 5% болгоч л та. Харж байна уу? Хасах 65% макс раунд. Ойлгож байна уу юу болж байгааг? Энд чинь юу гэсэн үг гэхээр таны ерөнхий депозит чинь доош нь алдагд түлээгтээ хасах 65%-аар доош бууж харж байна 57, 52, 42, 50, 49, 53, 55. Ийм том алдагдлыг хин нэгэн ямар нэгэн трейдер сэтгэл зүйн хувьд ямар нэгэн байдлаар төвчих боломжтой. Буцаагаад ийм алдагдaltaй байсан ч гэсэн дөрмийнхээ дагуу цаашдаа үргэлжлүүлээд арилж хийх боломжтой хүн ер нь байдаг юм уу? За 100 арилж аваад үзье. 47, 57, 57 Хүчнийг харж байна. Энэ маш том алдагдал яваад байна шүү дээ. Рискийнхаа хувийн тогтолцоог өсгөх тоолонд таны drawdown ч амар том доош нь нурж орж ирж байгаа. Тэгэхээр ийм амар drawdown-ыг та хувьдаа төвчж чадах уу сэтгэл зүйн хувьд чадахгүй байхгүй юу? Төвчж чадна гэдэг нь юу гэсэн үг гэхээр үргэлжлүүлээд тийлтрэхгүйгээр дөрмийнхаа дагуу цааш нь үргэлжлүүлээд арилж хийж явсараагаад тэгээд нэмэх рүүгээ гарах тэр зүйлийг хэлээд байна шүү дээ. Төвчж чадна гэдгийг ихэнх хүмүүс чадахгүй байхгүй юу? Фильтрээд ирнэ. Тэнгүүтээ риск ревард зөрчин арилжааныхаа оролтыг сигналаа оролтынхоо сигналыг зөрчин дээшээ доошоо хаа хамаагүй орно. Тэгээ маржин колд. Тэгэхээр ойлгож байна уу? Рискээ томруулах ямар том зүйл вэ гэдэг ямар том одоо маш том алдаа гэдэг зүйлийг та ойлгож байна уу? Арилжаа зах зээл гэдэг газар дээр ерөөсөө энэ математикийн тодорхой хэмжээний юм зааг байхгүй бол энэ заагнаас та хөдөлсөн тохиолдолд та алдах байхгүй угаасаа ойлгож байна. Энэ бол ерөөсөө математикийн хууль. Тийм учраас би хэлээд байгаа шүү дээ. Дөрмөө битгий зөрч. Рискээ ихсгсэн тохиолдолд хүн чинь юу болж байгааг та харж байгаа шүү дээ. Ийм амир 65%, 75% макс раундыг хинч төвчиж чадахгүй байхгүй угаасаа. Энийг л яриад байна шүү дээ. Тэгэхээр миний хэлдэг зүйлийг та санаарай. Энэ бол миний үг шүү заяа. Тогтоогоо тав. Хамгийн сайн трейдер хэн бэ гэвэл өөрийнхөө арга барилыг 100%-аар биелүүлж явдаг трейдерийг хамгийн сайн трейдер гэж нэрлэж болно. Зөвхөн тэр трейдерийг л бид нар мэргэжлийн трейдер гэж нэрлэж болж байна. Зөвхөн тийм мэргэжлийн трейдерүүд л зах зээл дээр мөнгө олоод тэр тухайн тэр мөнгөөр амьдраад явдаг хүмүүс байдаг байхгүй. Бусад хүмүүс ерөөсөө дандаа хажууд нь бүдрээл унаал утганы ир дээр далдганаал яваад байгаа байхгүй. Тэгэл эзэн байдлаар юу болдгийг нь хэдүүлэн мэдэн тийм ээ. Тэгэхээр энэ зүйлийг би таад өнөөдөр нээж өглөө тийм энэ бол ерөөхдөө нэг тийм secret ч юм уу тийм нууц түлхүүр төрлийн юм бол ерөөсөө биш бүх хүмүүсийн нүдний өмнө байдаг. Гэхдээ энэ хүмүүс мань ягаад ч юм нүдэн дээр байгаа ягаан шилээ хизэж тайлахыг
хүсдэггүй. Дандаа ийм тийм нэг жоохон үлгэрийн тийм ертөнцид амьдрахыг хүсдэг те. Өнөөдрийн дотор шууд саятан болох тухай боддог. Би эхлээд нэг 10,000 доллартай болчих. Би эхлээд нэг 20,000 доллар хийгээдхий тэгчээд түүнийхээ дараа би риск рeward тооцоод явна гэж боддог. Тэгж ажилддаггүй юм guys. Эхлээд 20,000 олоод дараад нь риск reward тооцдоггүй. Эний чинь 0-оос нь анханаас нь шууд эхлэх ёстой байдیں۔ Тооцнуудаа гаргахтаа ойлгомжтой. За өнөөдрийнхөө ярих гэсэн зүйлийг ингээд дуусгачих guys. Тэгээд миний ярих гэсэн зүйлийг ойлгосон байх гэж бодож байна. Хэрвээ ойлгосон бол та үнэхээр азтай хүн байна те. Үүнээс энэ өдрөөс эхлүүлээд энэ видеог үзснээс хойш та арилжаа гэдэг зүйлийг ойлгодог боллоо. Тэгээд та амжилтанд хүрэх буян тогтолцоо чинь өндөрсөд байна л гэсэн үг. Энэ видео дээр үзсэн мэдэж авсан мэдээллийг хизээж бүү мартаарай, окей?